За, айргийн урууд бол одоо Увс аймгийн Давс сумын угуул аймгийн алдарт буюу Цэвэнэ бот хоёрын 500 хонгор халзан цацрагын төлөө одоо хурдан хонгор халзан даг одоо 3 турлаа. За, Бат-Уягийнх нааш яваараа. За, Увс аймгийн Давс сумын аймгийн алдарт буюу Цэвэнэ бот гэдэг нь халзан дагаа 3 турлуулсан, баяр хүргэе. Баярлалаа. Миний галзан даага зүүн бүсийн наадамд аман хүзүү, төвийн бүсийн наадамд 3. Тэгээд давхар үеэгээр энэ улсынхаа баяр наадмаар гурвууллаа. Баяртай. Энэ даагны одоо дээд удам мөрчлүүдийг та нэг сайхан яриач. Халзан даага Дорнод аймгийн Тодманлаа уяач Батзүргийн унаган наадмын азарганы төлөв юм байна. Таван цагаан гээд тэр Өндөрхангай сумын Пүрэвдорж гээд найзаар нь дамжиж ирсэн адуу байгаа маа. Их тал нь болохоор Өндөрхангайгийн Цэндавиш гээд Манлай уяач Цэндавишийн аюуш талын их тал нь. Энэ жижиг том наадамд 6 урж 6 уралд 6 айраг айраг түр авч байгаа. За, өнгөрсөн жил одоо сайхан наадсан. Энэ жил ч бас одоо аймгийн 98 жилийн баяр наадамд одоо бас сайхан эхлүүлж байна. Тэгж байна. Өнгөрсөн жил соёолон төрүүлгээд хязаал нь соёолон чинь 8 төрүүлээд хязаал нь 7 уралдаж 2 түрүү 5 найраг авчвал. Тэг энэ жил бас тэгээд сайхан эхлэж байна. Маш олон наадмаас айраг төрүүлжээ. Баярлалаа. Та ажлын амжилт хүсье. За, баярлалаа. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч Sunset Villa Улаангом..